сүмэнд бүгдээрээ нэг нэг лайк, нэг нэг YouTube дээр үзэж явах юм бол саба дараад хонхоо дарах юм арт үзээ. За үзэгчтэй бид нар одоо Ultimate Set-ийг дарах болноо. Бүм бүм бүм. За гайгүй болсон юм шиг байна. Тэгээд Ultimate Set-ээ дараад эхлэе. Хамгийн түрүү UC voucher ашиглана. За хэд байгаа? 8 байгаа юм байна. 8 UC voucher, 8 үлгийн ашиглана. 1 2 За ингэж байгаад унчих үү дээ. 30 UC-гээ ч гэсэн хүүхдээ бас харамлах хэрэгтэй шүү. За отосон дахиад байна. За энэ үрээд баг UC voucher дуусах байгаа хаа. Яа бэ. За тэгээ дууга тавьж байгаа л эхлүүлдэж штэ. За тэгээ хүлээлгээд яах вэ та нарыгаа. Wanna dance, wanna dance. Одоо дарах чинь аа тэгээ gift хийлдэ. Энэ миний аккаунт шээ. 347 дарцсан юм биш үү? Юу вэ? Эрк энэ шууд юу болоод танд. За эхлээд анимашнтэй нэг явж үзье. За хоолоос айт өгчлөө. Тэгээд дээрэс нэг материалтай маш гоё. За хоолоо сайт унтсан байсан юм байна. Тэгэхээр 3 бодлого бол солигдож байгаа юм байна. Дараагийнх. Энэ угаасаа 100 урцсан байсан болохоор Jam-ийг өчсөж байгаа юм байна. Shadow Jam-тэй. За тэгээд 2 жижиг материал. Baby материал 11 орчлоо. Дахиад нэг материал болж байгаа гэсэн үг ээ. За тэгээд Эрка цааш өргөслүүлээд бас яаж. Одоо бидэнд бол 5 6 шиг ийм coin хэрэгтэй тэгчиж Ultimate Set-тэй болно гэсэн үг. Танд гас нэг дарах уу? Өнөөдөр тоглохгүй, өнөөдөр айгүй их хийх юм их байна. Окей, дараа тоглоё за. 4x болж байна. Нэг 3 шиг жижиг мацаа болд юм байна. За эндээс 19 байгаа. Энэ 50 болчвол бас нэг бүтэн болно шүү дээ. Дахиад baby material 2 3 3 болж байна. За skip л нэ. Бум. Бум. Уу, за энэ дээр чи зүүх унтж байгаа гэм болчтой байна. Nice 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 nice. Зөндөө унж байлаа. За let's go. Дахиад next 10. Next 10 материал. Дарсан болгон материал байгаа гэж штэ. Үгүй ээ, үгүй бай. 10-аар дарсан дээр тань тийм байна. Би зөвхөн monster руу ашигласан юм а гэсэн чи 2 шигийг өгчлөө. Болж штэ. За одоохондоо завгүй байгаа шүү. RK биш байгаа шүү. За half crit. Би 19-с нийтдээ 6000 UC-ийн дээрээс 5 том материал болчлоо. За окей, болж байна. Ка байна уу? За чи жоохон паузлах бол ийггүй байна. За энэ бол болчлоо. Эндээс дахиж дараад авах бидэнд ямар шаардлага алга. Яагаад вэ гэхлээр би таадар шийд шид үзүүлээ. Ингээл болоо штэ. Өөр хүсээд авах юм юу байгаа юм бэ? Эндээс аваад авах юм зүгөө энэ л шүү штэ. За асаа. Юуси апл цаар даруулаад байна штэ. За ерөнхий бол тийм амар азтай бол биш шүү за. За сайн азтай байлаа. За бидэнд одоо 20 шиг байна. За 20-оор юу авах вэ гэхээр эндээс 4-ийг авчих штэ л одоо. Зарим нэг материал нь хаач шин тий. Бэм. Looking good, looking good. За энэ эрэгтэйг нь харъя та. Эрэгтэй. Дандаа эмэгтэй характер Pajama Boy-лоос хийж өгөөдсэн. Эрэгтэй болгож үзье. Өч яа цолжлоо. Характер гэж ороод. За Victor болгож байгаа л тавьчих та. За sorry. Эрэгтэй чам Victor болгочлоо шүү. Сайн зүгээр эргэцэн таарчлаа. Харин тийм ээ. Эргэцэн таарсан. Зоортод таарчих та. Ийм царайтай юм биш. Зарим нинджа байхын царай мөнөөс мөн. За нилийн гой kill message-тэй. За тэгээд 10-аар дарахад хямдралтай 360-аар нэвтрэл дарах юм байна шүү дээ. Бидэнд яг одоо бол 11543 UC байна. Эндээс хангалттай энэ MK-г олох боломжтой байна. За зооцоор авах юм бол хэд вэ? 550 зоос юм байна. Аа үгүй ээ, ингэж ийм анимашн бол үлдэж авахгүй шүү дээ. За дуугаа сольж байгаа тавина.
За бэж та. Skip animation. За. За. Яда. Хобай, хиара. Next in бодцоо болсон. Хөө. Одоо нэг таш үтээ маш easy байла. Дараагийнх нь хоёр материал. Тэр энийг дараадах хэрэгтэй байсан юм шүү дээ. А байж гараа жоохон эвгүй болчихлаа нэгээр дараа. МК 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 Сабат нот мэтэд очив. МК Материал хэрэггүй надад зүгээр МК-га өгөөч. Дахиад нэг МК онх бол стрим дуусна. Дахиад нэг Хуй Тонда байд юм аа. Бас шилэндээ байдгийг үзэгчтэй. Энэ бол Easy MK 14 байлаа. Байдрыг авчи. За тэгээд стриптэйгээ цогтой байсан үзэгчдэд маш их баярлалаа. 6000 юусын үлдсэн байна. Тэгээд энийг бол дараа дараагийн кейс опенинг дээр хэдүүлээ үлдээе. За мэдээж МК та болчлоо. Final Form-д ийм МК та болсон байж тээ. Энийг одоо хөвгүүлсэд үлдсэн байна. За маргааш супер лигтэй квалифайер шат маань эхлэн өнөөдрийн кейс опенингтэй хамтаа байсан үзэгчдэд маш их баярлалаа. Тун удахгүй эргээд уулзах боллоо. Peace.